Сайн байна уу? Өнөөдөр би та бүхэнд хэрхэн пейзага идэвхжүүлэх талаар багахан зөвлөгөө өгье. За, юун түрүүнд танд бол эхлээд олон улсын карт зэрэгтэй байгаа. Олон улсын картыг болохоор яаж авах вэ гэх юм бол Голомт банк, Хаан банк, Худалдаа хөгжлийн банк гэсэн Монголын том том банкуд дээр очоод 20 доллар хэрэгтэй байдаг хаа. 20 доллар төлөөд олон улсын карт нийлгэх боломжтой. Олон улсын карт нийлэхин тулд заавал 18 нас хүрсэн байх шаардлагатай байдаг баха. За, хэрвээ та олон улсын карттай бол би танд хэрхэн бүртгүүлэх талаар багахан зөвлөгөө өгье. За, юун түрүүнд визад бүртгүүлсэн байх ёстой? Бүртгэл чинь яг өөрөө чинь нэргийн үнэмлэхтэй эсвэл тэр биеийн байцаалттай чинь яг таарж явах хэрэгтэй. За, Verif account гэд энэ дээр дарыг. За, дарангуут энэ verification идэвхжүүлэх хэсэг гарч ирнэ. Document validation гэж дарах хэрэгтэй байгаа. За, энэ дээр болохоор юу хэрэгтэй байд юм бэ гэхээр нөгөө За, энд харагдаж байгаа та нар бараг мэдчихэж байгаа. Жолооны үнэмлэхний зураг байж болно. Пассвордны зураг байж болно. Эсвэл нөгөө National ID гээд гадаад төвтэндээ яг сайн би мэдэхгүй байна. За, хүмүүс бол ихэнхдээ пассворд гэдгийг хэрэглэдэг баха гэж найдаж байна. За, пассворд гэдэгтээр болохоор юу вэ? Өөрийнхөө иргэний үнэмлэхний ардлын урдлын зургийг дараад файлаар явуулах хэрэгтэй. За, хоёр дахь нь болохоор нөгөө олон улсын карттай бол карт руугаа мөнгө хийчээд мөнгө хийсний дараа нэг баримт гэдэг хаа нэг хуулга гэдэг нэг банкнаас очиж авд. Энэ хуулгыг нь болохоор нөгөө авна. Эсвэл утасны төлбөр, байрны төлбөр ч юм уу ямар нэг төлбөр хийсэн баримтыг заавал явуулах хэрэгтэй. За, файл апплод хийж гин. За, би яг энэ дээр зүгээр туршилт маягаар хийж байгаа болохоор ингээд үзүүлчихье. Энэ дээр бол заавал зурга хийх шаардлагатай байт юм байна. За, ямар ч байсан ингээд зурга илгээ чинь тэгээд revive гэдэгтээр болохоор ямар ямар зураг илгээсэн байна гэдгээ баталгаажуулж чарна. Тэгээ конфирм зөвшөөрөх давтцаарснаар хүсэлтээ нэлгэгдэнэ. За, хүсэлт илгээгдээд нэг ажлын 5 хоногт хариу ирнэ. Хэрэв тэн дээр зөвшөөрсөн гэсэн хариу ирэх юм бол данс чинь verified гэсэн болох хэвээр байгаа. За, баярлалаа. Наг subscribe хийгээрэй. Баярлалаа.